Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өнөөдөр багш нь иргэний ёс зүйн боловсрол хичээлийг заах болно. Өнөөдрийн хичээлийн сэдэв бол малаа хайрлан хамгаалдаг ёс заншлаас суралцгаая гэсэн хичээл байна. За, хичээл эхлэхээс өмнө дэлгэцэндээ ойртон суугаад хичээлдээ анхаарлаа хандуулна уу. За, монголчуудын хувьд мал гэхээр хонь, ямаа, үхэр, адуу тэмээг хэлдэг бөгөөд энэ таван хошуу малаа таван эрдэн хэмээн эрхэмлэн дээдэлж ирсэн ийм уламжлалтай. За, ингээд багш нь та нараас нэг асуулт асууя. За, асуултаа анхааралтай ажиглаарай. Эрт цагаас таван хошуу мал нь монголчуудын бүхий л хэрэгцээг хангаж ирсэн. Тэгвэл ямар ямар хэрэгцээг хангаж ирснийг нэрлэнэ үү гэж. За, та бүхэн жоохон одоо хэдэн секунд бодоорой. За, дараа нь тэгээд багшийнхаа хариулттай таарж гэнэ үгүй юуг шалгаад үзээрэй. За, одоо хариултаа тулгаад үзье. За, хариулт доор нь гарч ирсэн байна. Монголчууд адуу тэмээ үхрийг уналга арчилгаанд, за мөн таван төрлийн малын сүүгээр олон янзын хоол хүнс бэлддэг. За, бас махыг нь хүнсэнд хэрэглэдэг. Арьс ноосоор нь дээл хувцас хийхээс эхлүүлээд үс ноосоор нь эсгий хийж гэрээ бүрдэг. За, тэгэхээр монголчуудын хувьд бол таван хошуу мал ахуй амьдралынх нь хамгийн салшгүй одоо ийм зүйл болох нь ээ. За, ингээд ахуй амьдралд нь хамгийн их тус нэмэр болдог таван хошуу малаа жилийн дөрвөн улиралд хэрхэн адуулж маллаж ирсэн уламжлалаас товчхон танилцуулъя. Эхлээд зуны улиралд. За, зуны улирал бол монголчуудын хувьд хамгийн өргөн дэлгэр сайхан улирал. За, энэ улиралд айл саахалтаараа айлсан бууж, морио уралдуулж, за найр наадмаа хийж, за мөн цагаан эдээгээ бэлтгэдэг ийм улирал. За, энэ үед бол малын тарга тэвэрэг бол тэгш сайхан байдаг ийм улирал. За, дараагийнх нь бол намар. Өвлийн улирлыг өнтөө давахын тулд бол хадан тэжээлээ бэлтгэдэг ийм ажил бол эхэлдэг. За, хэн хадлан сайн авна. За, тэр малчин бол өвлийг өнтөө давна гэсэн монголчуудын дунд бол яриа байдаг. За, дараа нь өвлийн улирал. За, өвлийн улиралд бол монголчууд өвөлжөө бууцандаа буусан байдаг. Монголчуудын өвөлжөө бууцны хувьд бол уулын энгэр нөмөр газрыг бараадуулж бол өвөлжөөгөө барьдаг. За, мөн малынхаа хашаа саравчийг мод, чулуу, за мөн малын өтөг бууцаа ашиглаж бариад бод болон бог малаар нь ялгаж хашаалдаг ийм монгол ухаан байна. За, мөн малын өтөг бууцыг хатгаж өрж одоо хатаагаад дараа жилийнхээ түлшинд хэрэглэдэг ийм монгол ухаан байдаг. Хаврын улирал бол монголчуудын хувьд бас нэгэн том ажлын улирал юм. Яагаад гэвэл энэ улиралд мал төллөлт гэж том ажил эхэлдэг. За, энэ үед бүх малчны анхаарал бол таван хошуу малынхаа төлийг хэрхэн эсэн мэнд бойжуулах вэ гэдэг дээр төвлөрч байдаг юм аа. За, хүүхдүүд, та бүхэн гэртээ таван хошуу малаа эсэн мэнд бойжуулах монгол ухааныг судалж бас бие биендээ танилцуулга хийхэд бэлтгэж ирээрэй. За, дараагийн хэсэг монголчуудын малаа хайрлаж хамгаалах ёс заншлаас багш нь хэдэн ёс заншлыг бол дурдаж өгье. За, бэлчээрт яваа мал сүргийн урдуур буюу дундуур нь гарахыг цээрлэнэ. За, яагаад гэвэл тав тухтай эдээшлэхэд нь саад болохгүйг хичээж байгаа хэрэг. Хэвтэрт байгаа мал сүргээ үргээж цочоохыг цээрлэдэг. За, мөн малаа хүндлэхийн үүднээс малынхаа тоног хэрэгсэл болох морины хазаар, ногт, эмээл, уурга зэрэг дээгүүр алхах гიშгийг тун ихэд цээрлэж болгоомжилдог. За, энэ мэт олон сайхан ёс заншил байдаг бөгөөд малтай догшин ширүүн харьцвал малын заяа гомдоно гэж үздэг. За, тэгэхээр монголчуудын амин сүнс болсон малаа хайрлах арга ухаан нь давхар байгаль эх дэлхийгээ хайрлах ухаантайгаа нягт холбоотой болоод явдаг. За, жишээлэх юм бол Монгол малчны хувьд бол бэлчээр нутаг бол хамгийн чухал зүйл. Малын бэлчээр өвсгүй тарчиг байх юм бол мал тарга тэвэрийг муу авч тухайн малчны одоо амьдрал ахуйнд сөргөөр нөлөөлнө гэсэн үг шүү дээ. За, тэгэхээр монголчууд ийм учраас бэлчээр нутгаа бол маш их хайрладаг. За, жишээлэх юм бол. Нүүгээд явсан одоо гэрийнхээ буурийг сайхан цэвэрлээд нүүдэг. За газар атгасан гадсыг сугалж авахдаа заавал буцааж одоо шороогоор булдаг. За гэх мэт. За ингээд газар шороогоо хөрс шороогоо хайрлахаас гадна усаа хайрлах, ан амьтнаа хайрлах, ургамлаа хайрлах зэрэг Монгол ухаануудтай малаа хайрлах монгол ухаан бол салшгүй холбоотой байдаг. Гэрийн даалгавраа тэмдэглээд аваарай, хүүхдүүд ээ. Монголчуудын байгалаа хайрлаж хамгаалж ирсэн уламжлалаас судалж бие биендээ танилцуулахад бэлтгэж ирээрэй. За ингээд дараагийн хичээлээр уулзталаа. Баяртай, хүүхдүүд ээ.